얼굴 좀 얼굴 참 비슷해. 저 어릴 때 임직을 가요. 마스에 확실하면 어떤 것을 제가 산다고 했지? 예. 내가 어려 말하는 게 어디 저 똑같은 우리 이거다. 네. 어떻게 할지. 어떤 것? 대신 대신 비트 안 끝이 아닌데 무슨 비트? 어떤 맛? 네. 오. 어릴 때 와. 지직사지 오늘. 저 지직사 찍었습니다. 바로 인간 희생대. 네. 이유 없어. 라고 읽고 들으셨지. 그때요. 아, 그저 같았을 때. 같았을 때. 야마치 나중에 무슨 곡 바꿔. 네, 봐라. 무슨 어르신들. 어르신들 이제. 어르신들 이제. 그때 이니 이제 아시겠지. 이 무이 이제 아시겠지. 어르신들. 기진다. 오르. 허비 마술도. 아. 오르. 오르지 되길. 스테 남 타ймлахчтэй. Алтан тайзан дээр гараагүй яасан ч бодчих тий. Өнөөдөр ингээ одоо хөл өс нэг дуу өргөн штэ. Догдолж ийн үү? Догдолж ийн. Би бүр баярлаад таштай юм уу? Ань хоол ам эвлэх нүг. Сэ шууд бэлдээг одоо шууд явчих штэ. Энд манай юу байгаа штэ? Энэ айны манай стимч хамтран ажиллаж байгаа манай. Керкагийн Монгол төлөөлөгчийн газрын Septality дотоод брендийн маань бүтээгдэхүүн яа дээж очих юм байна. Эхлээс өмнө хүлхчихв. Аа тийх тийх үү. Тийм. Энд чи угаасаа нөө дооч бид ч гэсэн ганц хэрэгтэй зүйл чинь. Чи одоо дуусныхаа төлөө юм авах гэж бодсон шүү дээ. Дуус. Тэгэхлээр гэж чинь дэмжиж заавал мөн хоолны горон бүтээч бид үгүй энэс цаг хугацаа. Аа Керка брэнд Керка Монгол төлөөлөгч газар Септалити шинэ жилэрч сайн ажиллах та. Сайн ажиллах та. Яг одоо энэ шин арай гэж те бас төрийн шийдвэр гараад одоо төр засаг шийдээд арай гэж онгоцор ирсэн. 20-нд орцсон. Тэр өрөөнд ингээд 20 хэд өдөр ингээд яана би тусчаг байгаа яана би тэгчэг байгааг байж байгаа хүмүүс бол амар хэцүү байна. Тийм учраас хоёлаа тэр хүмүүстэй ч гэсэн гоё мессеж өгөөд нэг сайхан сэтгэлийн сэргээсэн гоё үг хэлээд дуугаад уу яа. Харин тийм тэгэл нэгдүгээр ч одоо миний хамгийн их баярлж байгаа хүмүүс л одоо манай нэмч эмнэлгийн албан хаагчд. Тэгэл одоо бид бүхний төлөө нойр хоолоо хагасдалч чадан гэж зүтгэж байгаа хүмүүс л дээ. Тэг би ч бас энэ хүмүүстэй зориулж бас нэг жижиг юм бас юм хийсэн. Бас нэг альт хаяа анзарах юм аа. Төвчин аваад чирээд ирнэ үү? Хүчингүү ирнэ үү? Хамаагүй тэр хүн бол ирэх нутгатаа заавал ирэх хэрэгтэй. Тэр л бүрэн ирэх нь байгаа. За тэгэл бүгдээрээ тэгэл хичээгээл энэ зүйлийг давж гарнаа л гэж бүтэнд нийлээ. Маска зүгээрээ. Тэ. Гараа гоораа. Арит гараа. Тайвширч болохгүй. Энэ дуулах хуулийн дууны after үед Болор хамтлагийн дуран бүтээл эпилог. Тэгээд шүлэг нь бол алтарт яруу найраг Чойномын шүлгээр бүтсэн байдаг. Тэгээд одоо Болор хамтлагийн ахнырийнхаа зөвшөөрлөөр одоо шинжилж дуулсан. Тэгээд хүмүүс ч гэсэн их таалагдаад байдаг ер нь анзаараад хат. За арван хоёр сартай билээ жирийн цаг арван хоёр тоотой билээ жинхэнэ дурлын айган жимсний дарс дүүргээ жимиш тамшаасан доме арван хоёр нуглаатай Баярта хонгор мэ Би чаглан шүү Барахан мэл мэдчэн Бүжэл шүн байд өвлэ Насны мэн нама Навцаг үүд гэргүй Нар
хоёрынхын хооронд цэцгэстэл байлдаг юм. Өөрөх гомдхын хооронд ижилтэн настаг билээ. Өөрлийн ангаар шазан усан өлмөс дүүргээ. Уруулж игэсэн дуумэн арван хоёр нуулаатай. Баяртай хонгор мэн би чадан шүү. Барахан мэл мэдчээн бүжэл шүн байдардаа. Тийм маань энэ удаагийн дугаар компас андын хүч бэлгүүн. За тэгээд басдаг тавгийн нэг сайхан энэ өдрийг хаяа дугаараа мэласан бүгдээрээ алга ташлаараа баяр хүргье. Одоо яг ташж байгаа хүмүүс. Уу, сайн шүнж байгаа. Ингээд төгсгөлд нь манай 2020 контенттэй маань хамтран ажиллаж байгаа. Керкагийн Монгол дахь албаасны төлөөлч чанар Septality брендинг бүтээгдэхүүнийхэн дээжэс дуурчин хүндээ уран болгож одоо бидэг болгож өгч байгаа. Мөн юм нэг хөөх юм стрессэд үүний базаа сайн. Тэгээ бас бусад бүтээгдэхүүнийг дээжэд байгаа маск байна. Бид мэдсэн зүйлүүд байгаа. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд том утгагүй энэ нэг цар тахлын хөрөө бол дуусан, намжин, хөдөл сайхан болно, уран бүтээлж бид хүмүүс өргөлөө ая дугаа хийсээр болно. Тэгээд дахиад хэлье те. Төсгөлдөн. Нэг тийм баярлаа, талархлаа гэдэг сайхан нийгмийн урайлгыг, нэг сайхан эрг сайхан мессежийг манай сонсогчдод хүргээч. Эх тэгээд. Э тэгэл ер нь л хүн болгон л хэлж байна. Бүгдээрээ л тэгэл ер нь маш сайн мэдж байгаа бах. Амар олон үнэл төр ярьж байгаа илүү дээ, тийм. Тэгэл бүгдээрээ хариуцлагатай байх хэрэгтэй. Бидний төлөө ажиллаж байгаа хүмүүсийн ажлыг хүндлэх хэрэгтэй, хайрлах хэрэгтэй. Тэгээд маска сайн зүг хэрэгтэй. Нэг бол зөндөөгөө сонсож байгааг мэдж байгаа. Тэгээд энэ бол цаг зорын цаг хугацааны л асуудал. Дуусах нь бол тэрний дараа бол буцаал амьдрал сайхан байсан шигэ сайхан болно. Одоо ч гэсэн нэг модцсон зүйл алгалаа тий. Тэгэл бүгдэнд нь баярлалаа. Окей. Баярлалаа. Хоёр контент нь өргөжж байна. Дараагийн дугаар дээр бас ямар уран бүтээлчд очимоор байна? Хиний сайхан дуу сонсомоор байна? Хинээс сонин сайхан сонсомоор байна гэдгээ та хүмүүс мэдээж коммент үлдээгээрэй. Ингээд гант тулаг миний бие өн Керкагийн модод төлөөлөгч газар Айлабс дүүд үйл брендинг хамтын хамтран ажиллаж байгаа 20 контент нь өргөжж байна. Компас хамтлагийнханда уран бүтээл амжилт хүсье. Баярлалаа. Корона сүлжээ. Ваа. Найс тачих амжилт хүсье.